Travel компани жуулчин болон захиалгын тээврийн үйлчлэгийг чанарын өндөр түвшинд гүйцэтгэж байна. Мэд та бүхэнд жуулчны люкс зэрэглийн 45 хүний суудалтай том уурын автобусаас эхлээд 18-аас 33 хүний суудалтай бага уурын автобус, Land Jeep, Toyota Camry, Sonata 6 зэрэг суудлын машиныг туршлагатай жолоочийн хамт санал болгож байна. Найдвартай тээврийн хэрэгсэл, мэрэгжлийн чадварлаг жолоочийг Dub Travel-аас.